Дэлхийг байлдан дагуулсан монгол жанжид. Тэд дэлхийг захирч, стратегийн ур ухаанаар түүхэнд мөнхөрсөн. Өнөөдөр ч энэ уламжлал үргэлжилсэн. Монгол генералууд улс орноо хамгаалах үүргээ нэр төртэй биелүүлж, олон улсын цэргийн удирдагчидтай бүр зэрэгцэн ажиллаж байна. Монгол генерал зөвхөн Монголын хамгаалагч биш, энх тайвны төлөөх манлайлагч юм. Тэдний туршлага, манлайлал эх орныхоо нэрийг өндөрт өргөхөөс гадна олон орны шилдгүүдийн анхаарлыг татсаар. Монгол генерал түүхэн говь уламжлалыг тээгч, өнөөдрийн манлайлагч, маргаашийн дэлхийн стратегч. Монгол генерал монголчуудын бахархал.